За яг энэ цаг үед бас бид нар чимээгөө суух үнэхээр аргагүй байна. За ялангуяа энэ авилгын гэмт хэргийг өршөөхгүй гэсэн агуулгаар тавигдсан ерөнхийлөгчийн хориг, өршөөлийн хуулинд тавигдсан ерөнхийлөгчийн хоригтой холбогдуулж өнөөдөр бид нар байр суурь илэрхийлэхийг хажуугаар яг энэ цаг үед авилгын албан тушаалын гэмт хэргийг шүүгээд байгаа. Бид нар өнөөдөр монголчууд бүгдээрээ шүүгч болчихлоо шүү дээ. Игэл телевизээр шууд амжуулж байгаа шүүх хуралдааны талаар хууль зүйн хувьд өнгөрсөн 10 жилийн хугацаанд энэ шүүх засаглалын хямралтай холбоотой асуудлаар идэвхтэй үйл ажиллагаа явуулж ирсний хувьд иргэдийн шударга шүүх төрийн бас байгууллагын зүгээс байр суурь илэрхийлэх нь зүйтэй гэж үзэж байгаа юм. За шүүх бол ингэж иргэдэд халагчилж үздэг байгууллага байж болохгүй. Энэ шүүхийн халагчлал явуулж байна. Жирийн иргэний хэргийг ингэж олон нийтэд нээлттэй шүүжсэн тохиолдол байхгүй. Авилгачид өнөөдөр маш хүчтэй юм аа. Авилгачид шуудагаар нь авсан мөнгөө телевиз худалдаж авахд зарцуулдаг юм байна. Шудраг хүнийг худалдаж авахд зарцуулдаг юм байна. Веб сайтуудыг худалдаж авахд зарцуулдаг юм байна гэж Монгол улсын ерөнхийлөгч захиагийн хэлбэрээр хэлсэн үг өнөөдөр энэ гарцаагүй үнэн болох нь харагдаж байна. Жирийн иргэний хэргийг би 500 гаруй шүүх хуралд оролцож үзсэн хүн. Шүүгч нар хүнийг ингэж микрофон бариулчаад карманд нь гараа шаачаад хүссэн зүйлээ хэлээд шүүгч прокурорууд руу дайрдаг ийм тохиолдол би анх удаа харж байна. Өнөөдөр Игэл телевизээр ингээд шууд дамжуулж байна. Энэ шүүхийн хараат ус байдал шууд халдаж байна. Шүүхийн шийдвэр гарахаас өмнө шүүхийн үйл ажиллагаа хараат ус байх ёстой. Гэтэл энэ талаар юу бодож ийн гэдэг хүмүүсийн санаа бодлыг сонсоод зөв буруу гэдэг. Монгол улсын шүүх байгууллага өнөөдөр шударга ажиллах ёстой, хараат ус ажиллах ёстой. Оны талд орж ингэж ажилдаг. Дээрээс нь хэвлэл мэдээллийн байгууллага нь одоо улс төржүүлж, одоо ард иргэдийг талцуулж, одоо үндэ бол Facebook, Twitter-ээр тавхан хараарай. Хоёр талдаа хаваагц энэ бол гүтгэлэг гэл нэг хэсэг нь энэ гэмт хэрэг байна гэл. Энийг шүүх шийдвэр гарсны дараа хуульчид энэ үнэхээр гэмт хэргийн бүрэлдэхүүнтэй байсмаггүй гэдгийг бол энэ бол бүр одоо эрүүгийн эрх зүйн шинжилгээ ухааныг аврахын төлөө энэ одоо Монгол улсын эрүүгийн эрх зүйчид нийлж байгаад энэ шүүх процедурын талаар бид нар одоо дүн шинжилгээ хийх зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. За өнөөдөр бол би энэ гэмт буруугийн асуудал гэмт хэргийн талаар бол би ярмааргүй байна. Гэхдээ ямар ч лсэн телевизүүдэд очиод ярьцлага өгөхөд одоо минут нь одоо тодорхой үнэлгээтэй секундээр одоо тэр үн цэнтэй ийм эфирийнхаа цагийг бүхэл бүтэн 4 өдөр суллаад Америкийн хөрөнгө оруулалт Игэл телевиз шууд амжуулж байгаа өнөөдөр энэ ч цаанаа нэг ашиг сонирхлын зөрчил байна гэдгийг би шууд илэрхийлмээр санагдаж байгаа юм. За тэгээ энэ ч бас нэг анхааруулж хэлмээр зүйл байгаад байгаа юм. Энд бол өнөөдөр бид нар улс төрж яваад энэ янз янзын хинийхэн зөв хинийхэн буруу гэдэг өнөөдөр яриад шаардлагагүй байх гэж. За энд хамгийн их яригадаад байгаа зүйл ард түмэнд ашигтай байсан гэдэг нэг популизм явагдаад байна. 20 мянган төгрөг тарахын ашигтай байсан юм. Хувьд ашигтай байсан. Иргэн хүн зүгээр мөнгө авч ирсэн. Улсад тохиролтой байсан шүү дээ. Улсын санхүү хямарсан шүү дээ. Энэ олон хийх хоосон амлалтууд, энэ олон одоо бодиттой хүмүүс таалагдах гэж хийж байгаа энэ улс төрчдийн мунхаг үйл ажиллагаа өнөөдөр Монгол улсыг дампууруулж шүү дээ. Тийм учраас одоо энэ мэдээллээр дамжуулаад энэ мэдээллийг үзэж байгаа, энэ шүүх хурлыг үзэж байгаа хүмүүс сэтгэлийн хөөрөлдөө автаж хэд одоо шүүхийнхаа эсрэг бодолтой болохоос илүүтэйгээр яавал энэ одоо шүүх хурлын үйл ажиллагааг жирийн иргэнийг одоо хэргийг хилцэхдээ жирийн иргэнд одоо өнөөдөр энэ ганц ухнахт олгож байгаа тэр боломж шиг энэ боломжуудыг олгодог болох вэ? Энийг бид нар өнөөдөр бодж олмоор шүү дээ. Өнөөдөр 21 аймаг 9 дүүргийн шүүх байгууллагууд дээр өдөр болгон дунджаар 10 шүүх хурал болж байгаа шүү дээ. Энэ шүүх хуралд оролцогчид ямар хэрэгжилдэг юм? Яагаад бид нар өнөөдөр том өндөр улс төрч авилгачид шоронд хоригдохлоор бид нар одоо сахар өвчнийхэн тухай санаа зовдөг, нойлын цаасныхын тухай санаа зовдөг, жирийн иргэн дорж шоронд хоригдохлоор яагаад хинч тоодгүй юм? Энэ бол Монгол улсын үндсэн хуулийг зөрчсөн хүнийг ямар нэгэн байдлаар ялгуурлан гадуурхахгүй гэсэн төрийн үйл ажиллагаанд баримтлах зарчмыг зөрчиж байгаа үндсэн хуулийн зөрчил гэж бид үзэж байгаа. Тэгэхээр бид бол өнөөдөр тууширдаг хүмүүс биш ээ. Шүүх муу, шүүх сайн гэж хэлэхлээр бид нар тэр хүний хэлсэн үгээр нь болдгоо бид нар баримт нотлохоон дээр тулгуурлаж
Үнэхээр шүүхээ өмөрч хамгаалах цаг өнөөдөр бас бидэнд байна. Улс төрчийн нөлөөнөөс болоод дарамт шахалтанд орж хууль бус шийдвэр гаргадаг хүмүүс байна. Улс төрийн намыг бүртгэхдээ хүртэл хууль бусаар бүртгэжсэн тохиолдол хүртэл өнөөдөр байгаа шүү дээ. Шүүх улс төржиж болдгоо. Шүүхээр тоглож болдгоо. Хууль зүйн салбараар тоглож болдгоо салбар юм а гэдгийг бид өнөөдөр хатуу ойлгомоор байна. Нийгмийн шудраг ёсны баталгаа, тэр нийгмийн харилцааны тэнцвэр байдлыг хамгаалдаг ганцхан тогтолцоо энэ шүүх засаглал. Тэгэхээр энэ асуудал дээр монголчууд бид бүгдээр маш хариуцлагатай хандахгүй болов энэ Монгол улс хууль дүрм хэрэгждэггүй, дотоодын үүмээ самуутай, зөв буруугаа ялгаж чаддгүй ийм одоо байдал руу шилжиж байна гэдгийг та бүхэндээ би хатуу хэлмээр байна. Тэгээ ер нь бол одоо бид нар алтан үеийн ерөнхий сайдаас үнийг тийм ээ энэ шудраг ёсны тухай яриад зогсож байгаа би баяртай байна. Ерөнхийлөгч энэ хоёрыг шудраг ёсны тухай яриад зогсож байгаа баяртай байна. Гэхдээ иргэдийн шудраг шүүх 2006 оноос хойш их хоёр гэдэг хүнийг ерөнхийлөгч байхад нь алтан үе гэдэг хүнийг ерөнхий сайд байхад нь бид нар олон удаагийн албан бичгээр шүүх засаглалчин болохоо болчихлоо биднийг сонсооч шүүхээ өөрчлөлөө шинжилээ гэдэг олон удаагийн албан бичиг өгчээсэн боловч хариу өгж байгаагүй хүмүүс шүү дээ. Тэгээ өөрсдөө шалгагдаад ирэхлээр шудраг хүннийг хайдаг ийм хүмүүс болчдөг. Ийм арчаагүй байж болохгүй гэдгийг би хатуу хэлмээр байна. Тэгэхээр эцээч бид нар өнөөдөр туйлшралгүйгээр бодит үннийг харж алтан үеийн засгийн газрын үед хууль зүйн сайд байсан Тэмүүжин Отгон баяр гэдэг их хурлын гишүүн их нэртэйгээ нийлээд маш их хэмжээний мөнгийг энэ олон тансаар гаргаж одоо гэмт хэрэг үйлдсэн гэж мэдээлж байсан. Гэтэл өнөөдөр улсын их хурлын чуулганы хуралдаан дээр улсын ерхий прокурорын төлөөлөл Эрдэнэт гэдэг энэ Отгон баяр гэдэг хүнтэй холбоотой ямар ч гэмт хэрэг шилжихнээр тооцоогүй гэдэг өнөөдөр хэлээ сууж шээ. Өөрсдөө хүн хэлбэгдүүлж ирсэн хүмүүс шүү. Өөрсдийг нь ирэх барьж байхад Монгол улсын шоронд хүн өгчээсэн шүү. Сэтгүүлчдийг тагнуулын ерхий газар дээр аваач шүнжэнгөө ирүүдэж байцаалаа гэд хэвлэл мэдээлэлээр засчихсан та бүхэн мэдж байгаа шүү дээ. Facebook, Twitter та бүхэн бид нар ийм ой санаж муутай байж болохгүй. Өөрсдөө ирэх барих үедээ бол хүний эрхийг зөрчиж болдог. Өөрсдөө хэрэгээ шалгуулах болохоор хэрэг шалгаж байгаа байгууллага аимшигтай мангас болцсон юм шиг ингээд одоо өөрийнхөө худалдаж авсан телевиз хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр дамжуулан ингэж олон нийтийн тархийг угааж байгааг бол бид нар үнэхээр тааштай чимээгүй хараа суухгүй. Бид хинээс ч айдгүй хүмүүс. Бид хэлэх гэсэн үгээ хаач хэлнэ. Тийм учраас энэ өршөөлийн хууль болон энэ өршөөлийн хуультай холбоотой тэр авилагчдыг өршөөхгүй байх ерөнхийлөгчийн тавьсан хоригтой холбоотой асуудлыг улсын хурлд дахиж хэлэлцэхдээ өршөөлийн хуулинд өөрчлөлт оруулахдаа их орон ард түмнийх эрх ашиг бодооч. Бид хохирогчгүй эрүүл нийгэмд амьдрмаар байна. Бид нар гэмт хэрэгтнүүдэд өршөөж байхын оронд бид нар хүн хохирдгүй нийгмийг бий болгомоор шүү. Тийм учраас ерөөсөө би олон нийтэд хандаж энэ шүүхийн үйл ажиллагаатай олон нийтээр шууд дамжуулж байгаа шүүх хуралдааны үйл ажиллагаатай холбогдуулж туйлширч хит одоо сэтгэлийн хөөрөлдөө автаж талцаж хуваагдalgүйгээр үнэхээр одоо энэ хэргийн талаар миний хэлсэн үгтэй холбогдуулаад одоо маргаан байх юм бол ирээд нээлттэй олон нийтийн маргалтын энэ хуульчтай. Энэ хуульчид бидний хийх ажил байхгүй юу? Тийм учраас хуульчтай энэ хууль зүйн салбараа аврахын тулд нэгдцгээ хэл гэж уриалмаар байна. Өнөөдөр бид нар бие биенийг одоо өс санаж ингэж талцаж хуваагдах цаг нь биш. Өнөөдөр бид нар нэгээ сонсож гарцаагүй үнэн нь альвэ гэдэг дээр бид нар ойлголцолд хүрч нэгдэх нь одоо маш чухал байна гэдгийг би хэлмээр байна. Тэгээ энэ тэнд л одоо мундаг цэцэн ухаантай хүмүүс гарч ирээд олон нийтийн тарих толгойг мөнгөөр одоо угаагаал тэгээ ерөөсөө бие биентэйг уулздаггүй ингээд зөрлөлтөд яваад идэг. Монголчуудад өөрсдөө нүрээ харж ярилцаж л ойлголцсон шүү дээ. Тийм учраас энэ янз янзын байр суурь илэрхийлээд ард түмнийг янз янзын байдлаар турхираад байгаа хүмүүсийг бас одоо тэр талаараа одоо үнэхээр маргаан зөрчилтэй асуудлынхан бол бидэнтэй ирээд хилцээч маргалдаач гэдгийг бас нээлттэй өрж. Энэ бол хэн нэгнийг ялах тухай тэмцэл биш. Энэ бол одоо Монгол улсад тулгамдсан асуудлыг шийдэх гарцыг хайх орлого гэж ойлгох хэрэгтэй. За нэг манай чин зөриг таахад бас энэ
Eagle телевиз одоо энэ мэдээллийг ямар үн цэнээр дамжуулдгийг, энэ телевиз арилжааны телевизийн эфир ямар үнэтэй байдгийг энэ талаар та бүхэнд бас тоо баримтанд тулгуурлаж байна. Хаасан байцгаана. Тэгэхээр Eagle телевизээр 1 секундын рекламыг явуулахад 2000-аас 2500 төгрөгийн төлбөртэй байсан. Гэтэл энэ нь нэг цагийн 9 сая төгрөгтэй 10 цагийн хөтөлбөр нь нэг өдрийн эфир 90 сая төгрөг болж байна. Тэгээ энийг Eagle телевиз 4 өдрийн турш энэ шүүх хурлыг дамжууллаа. Энд бол 360 сая төгрөгийн төсөв гарсан байна. Энэ мөнгийг нөгөө хүмүүс маань ингээд асуудалгүй төлж байгаа ба. Тэгэхээр энийг юу харагдаж байна гэхээр мөнгө идсэн энэ хүмүүсийг шүүх болохоор ингээд хэвлэл мэдээллийн маань ингээд очиод үйлчлээд байна. Ард иргэдийн төлөө зүтгэж байгаа, ард иргэдийн төлөө дуу хоолой болж байгаа хүмүүсийн тул энэ эфирийн цаг юус олдохгүй байна. Энэ дээр бас хэвлэл мэдээллийн та бүхэн бас бидний үйл ажиллагааг бас сайн сурталчилж гаргаач гэж хүсэж байна. Мөн энэ багнах хувьцаат компани гэдэг бол улсын төсвөөс татаас авдаг байгууллага байх. Монгол улсын эрчим хүчний салбар татаасгүй явна гэж бол байхгүй. Төрөөс дандаа татаастай ажилдаг. Гэтэл хэдхэн хүний ард иргэдийн төлөө сонгуулийн PR болгож хямдхан нүүрс өгж ингэж төрийн өмчит компанийгаа ингээд дампуурд хүргэж байгаад нь одоо харамсалтай байна л да. Нэг хэсэг хүний эрх ашигын төлөө Монгол улсын стратегийн орд болох багнах хувьцаат компаниг дампууруулсан явдал нь бол одоо бас нэг хууль бус ажиллагаа. Уг гэрээндээ орсон заалтыг нь харахад 27,500 төгрөгөөр нүүрсээ борлуулна гэд гэрээгээ тусгацсан байдаг. Гэтэл борлуулаад шуудаад юугээ жигнж үтснийхээ дараа жигнээд гарсан нүүрснийх нь хэмжээг жинхэнэ одоо бид нар мөнгөний төлнө гэд ингээд гэрээ байгуулсан байдаг. Энэ бол өөрөө энэ гэрээ хууль бус гэрээ. Нэг ёсондоо албан тушаалаа уруулан ашиглаж хүчээр хийсэн гэрээ болж таарат байгаа. Жишээлбэл одоо бид нар Барс цахаас шууд 25 хилтэй төмс авлаа гэж үзэхэд тэрийг гэртээ ирж шар удандаа хийж жигнж үзчихэд 23 кг байна. Одоо би 23 кг-ийн мөнгийг төлөё гэд ингээд хийж болохгүй үстэй. Яг энэтэй адилхан гэрээ байгуулчаад ард түмнийг хоёр тал болгож хуваагдуулаад. Энэ нэмээд хэлэхэд энэ бид нар өдөр тутам энэ шүүх хурлын үйл ажиллагаанд оролцдог юм. Жирийн иргэдийг өмгөөлж яг одоо энэ цаг мөчид биднэрт нэг иргэн хандсан. Хөгжлийн бэрхшээлтэй 4 хүүхэдтэй юм эрхтэй байгаа. Толгойд амьдардаг. Хөгжлийн бэрхшээлтэй гэлгүй байшин барьцсан. Өөрөө зүтгэсээр хагаад байшин барьцсан. Тэгээд тэр байшингийн тэр их чин лөөрдаад хас банкнд ингээд барьцаалчаад ингээд гадагшаа гараа явуулсан асуудал. Тэгээд хас банкныхаа одоо очиод гэрээс нь хөөгд байгаа юм асуудал байна. Гэхдээ энийг одоо энэ Eagle телевиз, TV9 телевиз дамжуулж өгөөч гэж үгсэд байна. Бид нар олон шоврол нэвтрүүлгүүд бид нар хийгээд хэлж байгаа. Төр сайхан гэдэг нэг иргэнд тохиолдсон асуудлыг ингээд нэвтрүүлэх гэх юм бол энэ хүмүүс хизээч одоо зөвшөөрөхгүй мөнгө нэхнэ. Тэгсэн мөртлөө одоо энэ авилгачдад болохоор ингэж үйлчилж ийн гэдгийг би хатуу хэлмээр байгаа байхгүй юу. Сая одоо манай чин зөрөг хэллээ. Гэхдээ цаашдаа шүүхийн шийдвэр гарсны дараа бид нар энэ хэргийн бичлэгийг одоо бид бичиж авч байгаа. Энэ бичлэг дээр тулгуурлаад Монголын эрүүгийн эрх зүйн салбар тулгамдж байгаа. Шүүх засаглалт тулгамдж байгаа. Энэ асуудлуудын талаар бид нар та бүхэнтэй ялангуяа энэ төрийн хувилдаан лууртай холбоотой асуудлуудыг би та бүхэнд маш дэлгэрэнгүй ярилцсанаа. Сая ярьлаа шүү дээ. Энэ бол маш тодорхой луур байна. Та нар дэлгүүрээс очиод тийм ээ нэг шуудаа төмс гэртээ ирчээд 2 кг хаягдл байсан шүү гэд мөнгө дутуу өгөх юм бол энэ худалдаа хийж байгаа хүн ах уу? Зөвшөөрөхгүй энийг. Хизээч бизнесийн салбар зөвшөөрөгдөхгүй нөхцөлийг зөвшөөрүүлж энэ гэрээ хийж байгаа нь өөрөө гэмт хэргийн шинжээг агуулж ингэж анхан шатны байдлаар бид нар бол үзэж байгаа. Гэхдээ энэ бол шүүхийн шийдвэр гарсны дараа тодорхой болох бах. Шүүхийн шийдвэр гарахаас өмнө бид нар шүүхийн одоо байр суурьтай холбоотой ямар нэгэн үзэл бодлоо илэрхийлэх нь бол өөрөө хууль зүйн ёс зүйн хувьд нийцэхгүй гэж үзэж байна. Энэ асуудлыг харин та бүхэн бидэнтэй хамт бас шалгахад оролцооч. Энэ бол хардлага. За жирийн иргэн бид нар одоо манай төрийн бас байгууллагын зүгээс маш олон арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг. Тэгээ энэ арга хэмжээнүүд зохион байгуулаад шууд дамжуулах тухай асуудал тавиад очлоо өөдөөс мөнгө л ирдэг. Нэг цагийн арга хэмжээс 4 сая төгрөгч үлээ нэгдэг.
Тэгээд өнөөдрийн энэ 4 өдрийнхөө эфирийг таслаад Америкийн хөрөнгө оруулалттай телевиз хамгийн гол нь. Нөгөө тал нь одоо Монгол талаас дээр гол тогтны баясгаламж байдаг лөө. Иймэрхүү. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалттай Америкийн компани одоо удирддаг гэдэг Eagle телевизийн бодлогын одоо тэр хариуцсан дарга нар нь бол биднийг ямар нэгэн арга хэмжээ хийх гэхлээр Америкийн тал зөвшөөрөхгүй гэсэн тайлбар хэлдэг байхгүй. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад ингэж шүүхийн асуудлаар талцуулж хувааж одоо нийгэмд тогтворгүй байдал үүсгэх нь хэд ашигтай байгаа. Энэ бол өдөр тутам болдог албан тушаалтны үйлдэл гэмт хэрэг байлаа шүү дээ. Тэгэхээр энийг ингэж телевизээр дамжуулах нь зөв. Гэхдээ шүүхийн шийдвэр гарахаас өмнө сэтгүүлчт нь одоо энэ шүүхийн шийдвэрийн талаар иргэдийн үзэл бодлыг авах нэрийн дор тэр твиттерээр бичигдэж байгаа зүйлүүдийг ингээд уншуулад үзэгчдэд үзүүлээд тэрийг харсан хүмүүс нь бухимдаа өөрсдөө хийсэн дүгнэлттэй ингээд зөрчилдөөд тэгээ хамгийн гол нь тэр нь одоо бодиттой оюун санааны дүгнэлт байж чадахгүй гол маш харамсаж байгаа байхгүй. Хэд нэг талыг барьсан, хэд нэг талд үйлчилсэн ийм одоо телевизийн шууд нэвтрүүлэг байна л гэж хэлэх гэдэг. Авилгатай тэмцэх газрыг маш муухай гар харагдуулахыг хүсэж байна шүү дээ. Өнөөдөр Монгол улс авилгатай тэмцэх газар хэрэгтэй мүү? Гэмт хэрэгтэй тэмцэх байгуулах хэрэгтэй мүү? Албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэх шаардлага байна уу? Байхын дэд байна шүү дээ. Энэ байгууллага нь харин ямар хяналттай яаж ажиллах вэ гэдгийг бид нар бодолцох ёстой болохоос биш энэ байгууллага өөрсдөө хууль гаргаж өөрсдөө байгуулчаад хэдэн жилийн дараа өөрсдөө шалгагдаад ирэхлээр энэ байгууллага муухай байгууллага байна гэж хэлж болохгүй шүү. Одоо энэ би яг энэ хуульч эрх зүйч хүний хувьд яг энэ эрүүг эрх зүйч судалдаг судлаач хүний хувьд энэ өөрийн байр суурь энэ шүүх хурлын толгойд асуудлаар фэйсбүүкээр дамжуулаад хүргэсэн байна. Энэ нөгөө хүсэл зорилгоо нэгтгэе гэдэг хаягаар яваад орохлоор энэ байр суурь миний байр суурь байгаа. Та бүхэн тэнчэнээс хэвлэлийн мэдээ болгоод ашиглаж болно гэдгийг би хэлэх гэсэн. Хууль тавьсан хоргийн тухай асуудал дээрээс нь шүүх хурлыг ганц үгээр ерөнхий сайдын ахлах зөвлөх байсан хүний шүүх хурлыг телевизээр шууд дамжуулж байгаа тохиолдолд бол хуульч хүний хувьд байр суурийг илэрхийлэх нь зөв юм байна гэдэг өнөөдөр хэвлэлийн хурлыг хийж байна. Тэгээ ер нь бол би өнөөдөр зүгээр сүүлийн 10 жил ингээд энэ шударгаас шүүхийн шинжилгээний төлөө тэмцсэн хүний хувьд би бол шүүх ингэж иргэдтэй алагчилж хандж байгаад маш их гомдолтой байна. Өөрөөр хэлэх юм бол жирийн иргэний хэрэг болохоор ингэж тийм ээ телевиз радиогоор ингэж олонний анхаарал төртдгөө мөртлөө заавал ингээл улс төрийн өндөр албан тушаал хичээсэн хүний тийм ээ одоо хамаатан садантайгаа нийлээд ингээд төрийн өмчт компаниг одоо хохироосон энэ гэмт хэргийг болохоор олон нийтээр ингэж одоо арилжааны телевиз шууд дамжуулаад тэр нь одоо олон нийтийг шүүхийн талаарх одоо үзэл бодолд нь сөрөг нөлөө үзүүлж нийгмийн тогтворгүй байдал үүсгэх юм хандлагатай болж байгаа нь бол өөрөө энэ бол одоо бидэнд ашиггүй зүйл байхгүй юу? Ер нь бол одоо монголчууд бидэнд өнөөдөр ингэж хуваагдаж талцж хуваагдах биш. Илүү яаж энэ одоо шүүх засаглалыг оновчтой болох вэ тийм ээ? Энэ өнөөдрийн шүүх хурлыг ажиглаж байхад бол өнөөдөр энэ нөгөө хүчний байгуул, хууль хяналтын байгууллагын дарамт гэхээсээ илүү мөнгө ямар илүү хүчтэй байд юм бэ тийм ээ? Хизээч жирийн өргөн хүн кармандагаараа шаачаад микрофон савчаад ингэж зогсож идэггүй маа, ингэж мэдүүлэг өгдөггүй маа. Өнөөдөр шүүх ингэж алагчилж үйл ажиллагаа явуулж байгаа энэ бол үнэхээр гутамшигтад үзэгдэл болж байна гэдгийг хэлмээр байна. Өнөөдөр 21 аймаг 9 дүүрэг дээр бүгдэн дээр шүүх хурал болж шин. Хизээч иргэн хүн ийм их хидэлж байгаагүй. Дээрээс нь одоо ингэ телевизийн зүгээс бол шууд одоо ингэ шүүхийн шийдвэр гаргахад нөлөөлөх үс тийм ээ. Иргэдийн санал бодлыг авах нэрийн дор одоо ингэ шүүхийн эсрэг одоо авилгатай тэмцэх газрын эсрэг одоо энэ асуудлуудыг ингэж одоо өмнөх одоо мэдээллүүдийг ингэж үзүүлж олон нийтийн санаа бодолд нөлөөлж байгаа энэ хэвлэл мэдээллийн байгууллагууд үндсэн үүргээ умартсан тийм үү. Ялангуяа одоо жишээлбэл одоо мөнгөтэй хүмүүс авилгын мөнгө ямар хүчтэй бэ гэдгийг дахин харуулсан юм л зүйл болж ийн л гэж одоо байр суурийг илэрхийлж байгаа. Тухайн шүүх хурлд оролцож байгаа хуульчдын талаар таамаглаж байгаа сэтгэл дундад байр суурь. Тийм. Ер нь бол энэ хуульчдын ур чадвар тэр одоо энэ улсын ядалагчийн ялалт хэргийг ялалж байгаа байдал өмгөөлөгчдийн асууж байгаа асуулт тийм ээ энэ бол хууль зөрчсөн, тулгсан, хөтөлсөн дээрээс нь одоо мэдлэггүй чадваргүй байдлууд бол үнэхээр одоо хуульч хүний хувьд одоо тийм ээ маш их эмзэг санагдаж байгаа. Тийм учраас одоо энэ хэргийг одоо нотлох тал дээр одоо тэр гэмт хэргийн бүрэлдэхүүний хүрээнд одоо хууль зүйн одоо шинжлэх ухааны үндсэлтэй мэтгэ маргаан явахгүй зүгээр нэг одоо хэдэн хүмүүс хэрүүл маргаан хийж байгаа юм шиг энэ шүүх хурал өрнөж байгаа нь өөрөө Монгол улсын шүүх засаглал хэрэг хямралд авчсныг л илэрхийлээд байгаа.